За, сайн байна уу? Speech арт мэрэл илгээдээ байна. Би яг одоо анх удаага ийм олон хүний өмнө бичлэг хийж үзэж байна гэдэг. За, энэ хоёулаа нууцлах нь зүгүй. За, хүмүүсээс явж сонь сонь юм асууна. Юу асуух вэ? Сайн байна уу? Гоё машинтай ах вэ? Та юу хийдэг вэ? OnlyFans. OnlyFans. Аа чи асаагаагүй шүү дээ. Хэдэн төгрөгийн машин бэ? Аа, за, хаалж үзүүлж болох уу? Дуугарахгүй шүү дээ. За, хэдэн шүү дээ. Аа, энийг үзье, энийг үзье. За. Энэ зогсоод үзнэ та нар. Түмүү. 50 градус, 50 градус. Шууд нар гарч ирж шнэ. Түрүүнээс хойш унтраастай микрофон бариад яваа шүү. Хилээд авчаа. Надтай яг адилхан бид. За, машины тайлбар явсан нааш. Нааш машинаа тайлбарлана. За, юу гэдэг машин бэ? 1997 оны Toyota Chaser. Товроор би. За, Мотор нь нэг шийсээ. Моторын сонирхуулаач юу хийснэ? Өө, тэгээд ер нь солиогүй юм байхгүй тий. Турбо Grade-ийн TD06 25G турбо. За, тэгээд орох гарах нудраг R8 катушка, manifold, downpipe, Хүүгэн цагаан радиатор, кулер, тэгээ cover мовер гээд л ер нь бүх юм солигдсон. Доогоороо тэр чигтээ тоногийн татвар бүх юмнууд бас солигдсон. Өнөөдөр анх удаа зам дээр гарч ирж байна. 3 жил зогсож тоноглож байгаад. За, тийм ээ. Бас ингээд сайн ухаж үзвэл чамин машинууд байдаг байгаа байхгүй юу, тий? Унтраач. Nice. За, доторхыг харъя. Салон Нарди Торино хуучны л өрөөлөх. Тэгээ Bride-ийн Low Max карбон сандал. Бас л хуучны сандал. За, тэгээд TRD хянах, TRD рычаг, шинэ оны Carrozzeria. Ер нь машиндаа нийтдээ хэдэн саяыг зарцуулсан гэж бодож байна? Тэр нь одоохондоо нууц байж. Ямар ч хийсэн их мөнгө орсон. GTR авах мөнгө олсон. Ер нь GTR ч одоо нэг 200 өгөх байлгүй дээ, тий? Машинтайгаа нийлээл ер нь тиймэрхүү л. За, баярлалаа. Эзэн энэ залуу. Instagram нь энэ. Аа, Instagram нь. Жавхлан грам. Аа. За, бай. Ирсэнд баярлалаа. За, Lamborghini Aventador гэж Lamborghini. Сайн байна уу? Та ямар гоё машинд та ямар ажил хийдэг вэ? За, ах нь одоо ингээд бизнесмен гэх юм уу? Одоо ингээд тэвчтэй гараад удаагүй байгаа. 10 12 настаас бизнес хийж эхэлсэн. Тэгээ одоо барилга тээврийн бизнес хийж байна. Тэгээд би яагаад гоё машин унадаг вэ гэхээр маш олон Монголын залуучууд жоохон хүүд одоо энэ дүү нар маань одоо тэг ирээдүйд яг энэтэй адилхан мянга мянган машин унах ёстой. Тэгэхээр энэгээр бас Монгол улс маань ийм гоё аялал жуулчлалын ийм контент бас одоо улс болох ёстой. Тийм учраас ингээд залуучуудаа гоё inspiration өгөхийн тулд бас ийм хоббигоо хөгжүүлдэг. Тэгээд маш олон дүү нар залуучууд маань та нар ч гэсэн яг ийм гоё машин авч унах бүрэн боломжтой шүү. Тийм учраас маш тууштай онц сураад хичээлээ сайн хийгээд тууштай хөдөлмөрлөх ёстой. Өөрийнхөө мөрөөдөл үнэнч байх ёстой. Баярлалаа. Маа баг яг бол ер нь бол өмнө олон жил би ингээд машины event үүд дээр өөр хүмүүс туслаад ингээд оролцож багийнхтаандаа дэмждэг. Тэгээд супер машинаа ерөөсөө харамлалгүй хүн амьтанд үзүүлэхэд аймар дуртай, энэ тэнд байршуулдаг дандаа тий. Хүүхдүүдэд ингээд сууж үз, сууж үз гэх. Тэгээд тэрнээр аягүй гоё influence миний. Хийж байгаа ингээ хоёр дахь ивент бас ингээд машина авчираад хүүхдүүд үзүүлээд эерэг энергитэй машина нууцаар биш айгүй гоё ингэж гайхуулж гоё энергитэй гоё зүйлийг цацруулж машин унадаг хүн байгаа. Тэгээ манай хотхоны ах хоёр өнгийн цэнгэр ламботай. Одоо ингээ Монголд маш олон ингээд ах нар байдаг юм уу те, маш үнэтэй машин унадаг те, тэрбумын үнэтэй, 2 тэрбумын үнэтэй машин унадаг. А нэг харамсалтай зүйл нь яадаг гэхээр тасгаар тентээ гадна дотор хэн сууж явж байгааг нь мэдэгдэхгүй юм нууцаар бусдаас айж юм уу эмээж унадаг. Тэгэхээр гоё ингээ залуучууд өөрийнхөөрөө гоё шударгаар мөнгө олоод бизнес хийгээд хэнээс ч нуухгүй ингээ хотын гудамжаар цонхоо онгойлгоод явхад аягүй гоё бахархалтай. Тэгэхээр ийм гоё бахархалтай шударгаар ингээд бизнес хийсэн те, машин авсан ийм олон залуучууд бий болоосой гэдэг хүсдэг те. Yeah. Багийн ах бол аймар том үлгэр дуурайл supercar industry. Дүү нь танд машин угаалгах хэдэн эрх өгнө. А дүү нь унаж яваад угаалгасан ч болно. Нэг султаад машиныг аягүй муухай унадаг гэж. Чамд таалагдж хамгийн гоё машин юу вэ? Аа, Nissan GT-R R35 хамгийн таалагдсан. Угаасаа Тийм. Бусд нь бол нэг таалагдахгүй байна. Бусад нь гоё гоё. Яг хоо тэр дундаас нь ингээд хамгийн гоё харагдаж байгаа нь GT-R R35. GT-R-ын ямар онцлог нь чамд яг тэгж гоё санагдаад байна? Аа, ер нь бол you can build ингээд аймар Монголоор яриа шүү. А, build хийгээд ингээд те гоё бариад бүр 1000 horsepower болгож болно. You know. 1000 horsepower. 1000 horse. Монголоор юу гэх юм бол аа морины хүч юм аа. Ер нь бол тийм гэхдээ үнийн хувьд ч тэгэл хүчийн хувьд ч тэнэг машин л та алдаатай. Баярлалаа, баяртай. Баярлалаа, баяртай. Нэр хэм билээ? Чахлаа. За, амжилтан GTR чамд бэлэглэлээ. Аа. Юу гэсэн?